эрүүл мэндийн салбар дээр тэгээд эрүүл мэндийн салбар дамаас асуудал юм л та. Тэгэхээр бас энэ эдийн засгийн хөгжлийн яам, бусад боловсролын яам зэрэг юмнууд орж ирэх нь зүйтэй байх. Ялангуяа бид нар одоо 2026 оны хөгжлийн төлөвлөгөө ярьж байгаа тохиолдолд тэгээд ингээ яриад байвал бид нар маш ерөнхий маш хаалгаал дараа нь тэгэл нөгөө гүйцэтгэлээ харахаар зэрэг баахан тэрэг өдрийн тэмдэглэл шиг юм уншаад тэрийг харьцуулчих болтгүй, хэмжиж болтгүй, бусад улс оронтой ч харьцуулах болохгүй байгаа. Тэгэхээр бид өнөөдөр энэ цагийг ашиглаад би маш тодорхой дөрвөн санал оруулъя. Тэгээ энийг та бүхэн дэмжиж шууд одоо санал хураагаад явуулчихсаа гэж хүсэж байна. Тэгснээрээ эрүүл мэндийн яамд ч, эдийн засгийн яамд ч, Монгол улсад ч, эдийн засагт ч гэсэн хэрэгтэй байгаа. За энэ дэр мөнгө төгрөг нэмэхгүйгээр яг бодлогын түвшинд оруулж исэн саналыг нэх айхтар өөрчлөхгүйгээр төхүүлээд тэгтээ хэмжигдэх хөөц, харж болох хөөц, цаг хугацаанд хамааралтай ийм байдлаар оруулж ирж байгаа. За эхнээс нь хамгийн эхний оруулж ирсэн санал эрүүл Монгол хүн гэдэг дээр хавдар зүрх судасны өвчлөлийн эмчилгээний шинэ технологи туршилтыг нэвтрүүлнэг ороод ирсэн байгаа тий. За тэгэнгүүт энийг харахаар зэрэг бид нар за хавдар зүрх судасны өвчлөлийн шинэ технологи туршлагыг нэвтрүүлнэ гэдэг нь өөрөө томьёоллын хувьд их асуудалтай байгаа. Юу гэсэн үг гэхээр энэ нь одоо ямар үр дүнд хүрэх гэдэг байгаа энийг нэвтрүүлснээрээ за тэгээд тогтолцооны альва бодлого арга хэмжээний үр дүн явж очно хүн амын эрүүл мэндийн сайжирсан байх ёстой. Энэ бодлогыг хэрэгжүүлснээр хавдар буурсан байх ёстой. Зүрх судасны өвчлөл буурсан байх ёстой. Энэ хоёроос хамааралтай нас баралт буурсан байх ёстой. Ялангуяа нас баралтын датаг бол нааш чааш нь болгох ямарч боломжгүй бодиттой таа учраас. Тэгэхээр энэтэй холбоотой энэ томьёолыг юу гэж өөрчлөх вэ гэхээр хүн амд зөнхлөх зүрх судас хавдрын өвчлөлийн эмчилгээний шинэ технологи туршлагыг нэвтрүүлэх замаар бууруулах цогц бодлогыг хэрэгжүүлнэ. Эрүүл мэндийн яам бодлого хийх ёстой. Энэ бодлогыг хэрэгжүүлээд тэрийг хэмжигдэх болгоод өгчих. Тэгэх юм бол энэ ихний асуудал 2026 онд нэвтрээд бид нар яг хэмжүүрийн юугаар үзээд ямар болцсныг мэднэ. Суур төвшин нь бол одоо ойлгомжтой байгаа даа шүү дээ. За хоёрдугаар асуудал нь эрүүл мэндийн санхүүчдийн шинжилгээг хиймэл оюун ашиглаж боловсронгуй болгоно гэсэн хэсэг байгаа. За тэгээд давхарлыг арилгана гэдэг. За сонсоход бас их гоё байгаа байхгүй. Тэгэхдээ ахаад ингэж хэлэхэд энэ бэхжүүлэх хүрээнд гэдэг нь гарцсан суурилсан санхүүжилтийн шинжилгээг ярихгүй бол одоо байгаа томьёолоор нь харахаар зэрэг бид нар ингэж шин санхүүжилтийн механизм оруулж ирэх гэдэг юм шиг сонсогдоод байгаа байхгүй. Энэ чинь нөгөө нэг худалдаа авагчийн санхүү. За нэмж цагийн нэг гамаг шүү. За тэгэхээр ингээд санхүүжилтийн өөр шинжилэл хийгдэх тухай ойлгох магадaltaй ч яг тэгж томьёоглогдож ороод ирсэн учраас энэ арга хэрэгсэл хяналт дээр нь хиймэл оюун ухааныг ашиглах тухай гэж хэлэхгүйгээр харин санхүүжилтийн шинжилэл дээр хиймэл оюун тухай шинжилнэ гэж ашиглана гэж томьёолмор. Ингээд миний томьёол нь юу ах вэ гэхээр гарцад суурилсан санхүүжилтийн шинжилгээг бэхжүүлэх хүрээнд тусламж үйлчилгээ худалдаа авагчийн чанар төлбөрийн хяналтыг хиймэл оюун ухааныг ашиглан боловсронгуй болгож эрүүл мэндийн даатгалын санхүүжилтийн үр ашгийг сангийн актуар тооцоол дээр суурилж хийнэ гэж оруулна. Энэ актуар гэхээр зэрэг мөнгө төгрөг нэмэгдэнэ гэсэн нэг болгоомжл байгаа. Тэгвэл үр ашигтай болно. Яг нөгөө тооцоолол тус бүр дээр нь өөрөөр гарч ирээд үр ашигт суурилга учраас энэ нь эдийн засгийн яамд ч гэсэн маш ашигтай. Монгол улсын та нар бүгд санал нэгдэж байгаа тийм үү. Тэгэхээр яг ингэж томьёолж оруулж ирээд энэ дээрээ санал хураалт. За гурав дахь асуулт нь за нэмээд өгнө тийм гамаг гişүнийг өөр хуралтай байгаа учраас нөгөө зарчмын зөрүүтэй саналаа хэлээ явах чинь тийм. Яг үнэ. Баярлалаа. За дөрөв дахь асуулт нь эрүүл мэндийн салбар төр хувийн хвшлийн түншлэг өргөжүүлнэ гэж байгаа. Энэ дээр би юу нэммээр байна гэхээр дээрэс нь нэмээд энэ юуг нэммээр байгаа гадаадын хөрөнгө оруулалт зээл тусламжийг оруулсан хөрөнгө оруулалтын үр дүнг шалгуур үзүүлэлтээр үнэлдэг тогтолцоог бүрдүүлж үр дүнг иргэдэд нээлттэй ил тод тайлгнана. За иргэдэд болиход ядаж улсын хурал тайлгнана. Яагаад гэхээр өнөөдрийн байдлаар эрүүл мэндийн сайдын багцад гадаадын зээл тусламж 845.7 тэрбум төгрөгийн
жилийн 6 төсөл байгаа. Тэрнээс зөвхөн 21% нь ашиглагдаад буюу 667.3 тэрбум төгрөгийн зээл ашиглагдаагүй. Гэхдээ зээлийн хүн хоримтлагтай яваад байгаа. Тэгээ энэ нь яг юунд ямар үр дүнд хүрээд яагаад байгаа гэдэг нь огт мэддэхгүй ойлгохдохгүй байгаад байгаа учраас эдгээрийг төр хувийн хэвшил дээр нэмэх нь гадаадын зээл тусламжийг заашгүй оруулахар саналын томьёо. За нэмээд 1 минут. За сүүлийнх нь буюу хүн амын бие бэлтрийн хөгжлийн түвшнийг нэмэгдүүлнэгээ ороод ирсэн байна. За энийг бас хэмжиж болохгүй байгаа. Суур түвшнийг яг юуг нь хэлээд байгаа? Биеийн body index юм уу, жинг юм уу, урд юм уу, өндөр юм уу, алхалт хэмжүүр юм уу, физикал наад захын үйл ажиллагааг хийх тэр хэмжээ юм уу? Ингээр хэмжиж болохгүй учраас ахаал бид нар энэ дөрөв асуудалд ч орж ирнэ. Тэгэхээр энэ дээр би юу гэж оруулж ирсэн бэ гэхээр хүн амын амьдралын хэв маяг, зан үйл, орлого, боловсрол гэдэг бүх эрсдэлт хүчин зүйлүүдийн тодорхойлогддог зүйлүүд байна шүү дээ. Нийгмийн соёл, уламжил зэрэг эдгээрийг харгалзан эрүүл мэндийн тэгш бос байдал руу Эрдэнэт гишүүнийхтэй яг санал нэгдэж байгаа. Арилгахад нөөцийг үр ашигтай хэрэглэх замаар нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээг оновчтой тодорхойлж, үр дүнг шалгуураар үнэлж, хүн амын биеийн балдрын хөгжлийн түвшнийг үнэлж тодорхойлно гэдээ оруулсан баг. За энэ дөрөв төр асуулт байхгүй шууд санал хураалах.